Хотоос гараад гайгүй явж яснаа дархан өнгөрөөл яарчдгийг сайн. Тэгэхээр яалчгүй нөгөө баг нас маань өнгөрсөн нутаг маань юм да. Монголын хамгийн цэвэрхэн хот Эрдэнэт. Би бол яг төрөөгүй болохоос биш яг Эрдэнэтийн унган хөлтөлтэй. Хараа өндөр шаруу Эрдэнэтийн шаруу л гэж ярьдаг шүү дээ. Манай гэрэл бол яг магадгүй дан ганц Эрдэнэтэй биш Монголын хамгийн өндөр гэр бүл баг. Хамгийн намхан гэх юм бол одоо ээж юм уу метр 84 бямбагч хоёр адилхан шүү дээ. Түмний нэг зураг контент. Манай гэр бүл бол анх 1979 онд Эрдэнэтэд нүүжсэн. Би бол яг төрөөгүй болохоос биш яг Эрдэнэтийн унган хөлтөлтэй тэнцэнэ өссөн. 10 жилээ төгссөн. Эрдэнэтийн байшингийн булан болгонд л нэгэн дурсамж байж идэг шүү дээ. Сайхан нутагтаа очиод голомжаар нь алхаж яхад ингээл алхаж байгаа газар болгонд л ямар нэгэн дурсамж сэтрэл дэнтэгжсэн, энд ингэжсэн, тэнд ингэжсэн гэл дурсамжаар л дүүрэн байдаг та. Манайхан очиод аав нөгөө цэргийн ангид байсан учраас говьлын цэргийн ангийн баракт амьдрал эхэлсэн дээ. Тэгээд дараад нь корд руу нүүж орж ирж 3-6-ад маш удаан хугацаанд тэнд байсан. Баг насч одоо тэгээд нэгдүгээр сургуулийн хашаан дотор тоглохоос ахуулаад тэгэл тэр хавар урд дугуй мөчлөхөний төв тэр хавар чинь юм. Сургууль би чинь нөгөө одоогийн 19 тухайн үеийн 9 дугаар сургуулиар сургуульд байсан. Тэр хавар бол мөрний тоолшгүй. Анх ор сургуульд орсон л да 1-р ангитай. Тэгээд 1-р ангиас 5-р анги хүртэл ор сургуульд байж байгаа. Тэгээд хот руу спорт сургалтын төв дотор ирлээ ирж байсан. Тийм учраас тэр чинь тухайн үед 9 дугаар сургууль гэдэгсэн. Орос эс гэдэгсэн. Эрдэнэтэд нэг өндрийн хариалтын тэмцээн болоо тухайн үед чинь нэг хайчилж хараадаг байсан. Би 11 настай тэмцээнд нь ороод тэгээд метр 55 дагуур хайчлаа гарчихгүй. Урт төлтөө өндөр байсан чи. Тэгсэн чинь тэр хаваараа сонсогдоод тэгээд наашаа сонсогдоод тэгээ Улаанбаатарт байсан их туяа гэх хөнгөний өндөр хариалтын багш байсан. Тэр ээж автаа очиж уулзаад намайг наашаа энэ спорт сургалтын төвгөд орон нутагт одоо авьяастай спортын авьяастай хүмүүсийг авцсан чинь дотор байранд байлгаад спортоор хичээлэлдэг тийм газар байсан. Тэр нь л анх иржсэн. Манай аав анх цэргийн ангид очиод тэгээ гок руу ороод гокоос тэтгэврт гарсан цэрэн жахар гэж өгсөн байсан. Ээж маань борхуу гэд анх 3 дугаар 8 жил багшилж эхлэв. Тэгээ 1 дугаар 10 жил багшилж агаад тэгээ дараа нь хуваараа бизнес хийжсэн. Манай Эрдэнэтийн хандахгүй тийм хүн байсан. За миний төрсөн ах бод гэд Эрдэнэтийн бод гэд тухайн үед нохоо хүртэл хандахгүй гэдэг байсан. Миний төрсөн ихч Бямсүрэн гэд болиулын усын шигчээд тоглолдог байсан. Төрсөндөө лав гэсрэн гэдэг ингээд. Манай гэрэл бол яг магадгүй дан ганц Эрдэнэтэй биш Монголын хамгийн өндөр гэр бүл баг. Бүгдээрээ спортоор хичээлдэг байсан. Одоо Эрдэнэтэй годамжаар гараад явхлаар зэрэгэл бүгдлэр гэж шаарддаг байсан. Тийм л гэр бүлтэй. Хамгийн намхан гэх юм бол одоо ээж юм уу метр 84 бямбагч хоёр адилхан шүү дээ. Манай эмэгтэй дүү 86, аав метр 90, ах 2 метр 8, би 2 метр 12. Гэр бүлийнхэн дундаж наваад үзвэл манайх ч бас их өндөр шүү дээ. Тухайн үед тийм байсан байж магадгүй ш. Ер нь тухайн үед Азад метр 90-тэй, эрэхтэй метр 84-тэй эмэгтэй ховор. Тэгээд тэр хоёр нь хоорондоо сууна гэдэг бүр л ховор байсан баг. Тэгээ хүүхдүүд нь 2 метр гараа явчих шүү дээ. Нэгээс 5 дугаар ангид ор сургуульд байсан. Би тэр үеийг бол нэг мартцсан байлээ, нэг сайн санахгүй. Манай ангид ямар ч байсан 2 монгол хүүхдүүд байсан. Бусдын дандаа орс. Одоо нэрнүүдийг мартчихад байна л да. Дараа нь татвар байранд байж байгаад Улаанбаатарт байж байгаа 9 дугаар ангид эргээд 4 дугаар 10 жилд очсон. Тэнцээ бол одоо жишээ нь тухайн үеийн сагсчид нэлээ олон байсан манай. Отхоо далаа бихээ гэл ингээл 10-аа төгссөн ангийнхаа хүүхдүүдтэй бол гайгүй. Одоо хүртэл заримтай харилцаатай ингээ байж таа. Байр гэдэгээр чи одоо 3-6 манай чи баахан төрөөнүүд өгдөг ус Итали төрлөө ямар төрөө үлээ тий 4-18 манай уртлын орцонд манай Жөнийг их байсан. Манай орцны 4 давхурд манай Монхог их байсан. Түрүүдэш. Одоо ингээ нэрлээд байвал хүмүүс байгаа хөө гэж санал. Ивент төлөвч
Таны технологийн ухаалаг шийдэл Эрдэнэт iStore. Хамтран ажиллагч аз жаргалтай амьдралыг Apple Garden-аас BG Гэргээ Капитал компани. Яардаг шүү дээ. Амар сонио. Эрдэнэт рүү явал хотоос гараад гайгүй явж яснаа дархан өнгөрөөл яарчдаг сонио. Тэгээ очиод би чи одоо бол нэг тийм чи хон жинжөөл удаад авахгүй болцсон голдуу нэвт гараад явж байгаа мөртөл яарад нэг зогсож нэг хоол идэнэ. Жөөний базаа гэд хоёр найз маань байгаа. Тэр хоёртойгоо хай нэг уулзсан. Тэгэл явахгүй явж байгаа боловч нэг газар төхөөд ирэх тусам ингээл яараал идэх нэг юм. Тэгэхээр яалчгүй нөгөө баг нас маань өнгөрсөн нутаг маань юм да. Үний чи одоо хамгийн ариун нанд нь сайхан цаг үеийн хүүхэд нас шүү дээ. Тэгээд тэр ариун сайхан цаг үеэ Эрдэнэттэй өнгөрөөсөн болохоор Эрдэнэт маань ягаад чи их л татнаад шүү дээ. Одоо нөгөө хүмүүс ч гэсэн намайг Эрдэнэтийн шарвал гэдэг байсан шүү дээ. Одоо хүртэл заримдагдаг шүү дээ. Ямар шарвал өндөр шарвал Эрдэнэтийн шарвал гэж ярьдаг шүү дээ. Анх дөнгөж доход сурж байсан. Тэр үед чи очиж тогтж байгаа л дээ. Тэр үеийн шийд чи нөгөө банз манзаар хийсэн байсан молт тусрал ундгал байсан л та. Тийм тохиолдол байсан байсан шүү дээ. Дараа нь тэр 5-ын 24 баха жөөнигийн байр тэрний шийд бас сугарч байсан. Нэгдүгээр сургуулийн шийд бас сугарч байсан. Ер нь нэлээд олон шийд угарсан баха. Бодиолд явдаг хөлтөл бодиолын юм атгаал тохиолддог байсан. А яг сагс тоглоод тогсон анх нь 9 дугаар ангид багтаа. За яг бэлтгэл дээр бол нэг юм тохиолддог байсан. Тоглолтын дээр бол 9 дугаар ангид багтаа 10 дугаар ангийнхаа ах нартай сургуулийн аваргын төлөө тоглож байгаа бол нэг тогсон юм да. Тэрнээс хойш тэгээ ерөнхийдөө заал тэр чигээрээ босоод ирчих юм чи. Орилтол. Тэрнээс хойш тэгээ ерөнхийдөө бараг л сагс руу тэр чигтээ орсон да. Тэрнээс уулын би чи ээжийнхэн спортыг дагаад волейбол тоглож ирсэн шүү дээ. Гэхдээ энд байрны болон төртөл очиод байрны шийдэн дээр тоглож байхад л хажуудлын орц морсны үдэндээ хөрөл ахтуу шавчдаг л байсан шүү дээ. Тэгээд дуусан гутаа ороод орцсон дотор гитар дарж тоглоод тэр үеийн л амьдрал та. Словакт байж хат нэх гой зураг явуулдаг юм да. Тэгээ яг нөгөө нэг нь яаж авсан тэр дээрээс авцсан. Манай Эрдэнэт яг төв годомж манай 4.18 мянга харагдаж байгаа юм чи. Тэгээ өвлийн нэг тийм гоё юм цас бодорч байсан үе амар гоё зураг. Сандын. Тэгээ яг тухайн үедээ ч яг лигийн тоглолтууд дууссан байсан л та. Тэгээд наашаа өрөөд ирсэн. Ирээд эргэж яваагүй. Дан ганц уул уурхай хот биш. Одоо давхар өөр төрлөөр бас тий одоо энэ 100 гаруй мянга олчж байгаа хаа Эрдэнэт маань. Энэ одоо хүмүүсээ бас нэг өөр төрлөөр амьдралын залгуулдаг. Тийм шинэ юм эхлэсэ гэж боддیں۔ Одоо найз нартайгаа манай ЭБМБ одоо энэ ББ энтертэй уулзаал ярьж байхад ер нь манад нэг тохирох юм нь одоо энэ IT юм шиг байгаа шүү дээ. Бид нар бас ингээл мөрөөдөл ярьдаг байсан. Эрдэнэтэй тийм болох гэсэн. Тэгэл ер нь явж Монголын Silicon Valley болгол ер нь хамгийн тохиромжтой юм байна да. Тэгэл айгүй их ярьдаг байсан шүү дээ. Тэр нь ч бас үнэн баг. Билээхэн том хажууд нь уурхай байж байна. Залуучуудын хот. Тэгэхээр зэрэг тэнцээ яг тийм IT компаниудыг цуглуулад Silicon Valley маягийн тийм юм бий болгол Эрдэнэтийн ирээдүйд маань хэрэгтэй юм болов уу гэж боддтой. За одоо ер нь таараханда. Гэхдээ яг манай хоёр чинь жөөний багш дээр очиод зундаа гокийн туслан дээр чинь бас багшлаад байдаг байсан шүү дээ. Тэгэхээр Эрдэнэт гэхээсээ илүү гокийн тусландаа илүү хайртай. Ер нь болж игэл 100 болохоор зэрэг явчих гээд байдаг шүү дээ. Баймаа багш руугаа хараал жөөний багшаа яаж ийн энэ жил яах вэ? Хизээ хэддугаар үйлдэл хаана яах вүлээ гэл. Тэгэхээр тэр тал руугаа илүү ойрхон баха. Хот талдаа бол нэг сайн мэдгүй баха. Байнга очиод идэх болохоор ч юм. Онгортой ер нь Эрдэнэтийнх маань онгортой баха. Наад зах нь энэ ч Улаанбаатар тийм соёл байхгүй багт айлд орол гутлаад хайлдаг Эрдэнэтийнх л байдаг гэсэн. Автобусын чигсаад ордог Эрдэнэтийнх л байсан шүү дээ. Эрдэнэт маань өөрөө тийм гой соёлтой хот байсан. Тэр соёлоо түгээх болгондоо дандаа Эрдэнэтээр онгортой байсан шүү дээ. Монголын хамгийн цэвэрхэн хот Эрдэнэт тий. Онгортой ус годомжин чи хог алж харахгүй тий нэг ширхэг олж харахгүй. Дандаа тэрнгөөрөө бахархч л явдаг шүү дээ ширхэг. Яг олон газараас ирсэн, олон цус солилцсон, цус олдох тусан хүмүүс сэргэлэн болдог гэдэг байна шүү дээ. Ухаалаг болдог. Магадгүй үнний ортой байж болно. Ивент тэтгэгч таны технологийн ухаалаг шийдэл
Эрдэнэт iStore. Хамтран ажиллагч аз жаргалтай амьдралыг Apple Garden-аас BG гэргээ капитал компани. Хамтран ажиллагч Сэнгүүн Construction хязгаарлагдмал хариуцлагатай компани. Чанарыг сонгож ирээдүйг өнгөлөе. Бас дахиад нэг атганы байгаа шүү дээ. Тэр манай энэ Эрдэнэтийн нутгийн зөвлөл хэрхэн ярилцж байгаад Эрдэнэтийнхаа ингээд алдартай хүн болон үйл явдлууд эднүсийг ингээд мөнхлөе гэсэн үднэс анх санаачлаа. Тэгээд хамгийн анхны баган дээр нь тухайн үед өнгөж хавьяат аваад удаагүй байсан миний гарыг л тавьж исэн тийм түүхтэд. Сагсчин болъё гэд дотроо бодоод хүрж байгаа бол тэр чинь бас нэг хүүхдийн мөрөөдөлтөнд жижигхэн ч гэсэн дэм болж ин л гэсэн үг шүү дээ. Олон багад урд уул руу гардаг байсан. Хатаа ууланд их очдог байлаа. Ээжийн би модчаад би нэг бараг нэг сар урд уул руу гүйсэндэг. Юутай хусны шүнсний үеэр өглөө олон гүйж очивол шилтэй шүнсээ аваад ээж рүү гүйдэг. Тэгэл тэр ерөөс санаас гардаг. Тэгээ урд уулан дээрээс чаргаар болгож ирсэн түүхүүдтэй. Ер нь ингээл яриад байвал хэдэн өдрийн яриа бол. Хатаа уулыг бол би өстө гарын 5 урууш гэж хэлсэн юмсан. Нэг талаас нь ороод гүүхэд нөгөө талаар нэгээд голоор нь шүлжээ чулуун дээр гიშгээл цаашаа гарааг өчтдөг. Тийм байсан. Янз янзын тэгэл нөгөө нэг амтны яс мас могооны яс мас те. Тэр үедээ бас их айгүй их тийм археологч болно гэж их мөрөөддөг байсан шүү дээ. Би 1-р ангиас 10 төгсөл явсан. Эхний хэдэн жил бол бүр тухайн үед чинь жилд 3 үйлрэл ээлжтэй байсан. Тэгээ 3-нд нь явдаг гэсэн. Гокийнхэнд нөгөө хүүхдийн тоогоор бочок өгдөг байсан шүү дээ. Тэгээ манайх чинь бод ах байхгүй томорцсон байсан. Тэгээд бямба ихч лаги маа дүү бид 3 бочокыг аваад гурвангуйар нь би явдаг тийм л байсан. Тэгэхээр зэрэг гокийн төслөн бол сэтгэл маш их ойрхон. 100 жагаал тэнцээ байждаг байсан. Алтан чимэг багч байсан. Сүүлдээ манай ээж ч багчж байсан нэг хэсэг. Тэгээд салдгүй байсан шүү дээ. Яг өшөө илүү хөгжих боломж байгаа л да. Гэхдээ ер нь бол спорт гайгүй болоо сакс макс хүүхдүүдийн секцэн тоо нэмэгдээл ингээл яваалах шиг байна. Тэгээ манай чинь гол нь гоктэй хайжууд хангаар тэгээд бас нэг спорт клубтэй. Ер нь бол улстай гайгүй дээгүүр л яваад байгаа. Гэхдээ өшөө илүү хөгжүүлэх боломж бас байгаа л ах л та. Өвлийн спортч гайгүй манайх чинь ер нь жигд шүү дээ. Гэхдээ яг хөө зүгээр Эрдэнэтийн алдартай юмуд байдаг шүү дээ. Гокоос ахуулаад манай найрамдал өндөрлөг одоо намайг явснаас хойш байгуулагдсан л да. Тэгтээ тэр будаа гэл ингээд онцлох зүйлүүд бол зөндөл байгаа хэл. Тэгээ яалчгүй Эрдэнэтгээл ботоол ярих гэхлээр дандаа л нөгөө багын сайхан дурсамжууд л орж ирдэг. Хоошоо баян өндөрлөг их гардаг байсан. Баян өндрийг тойрж ирсэн. Баян өндөр чи ер нь бид нар мэддэг болохоос хойдолтой айгүй гоё штэ бас. Гойрох болготой их гоё газар үйдэж штэ. Алхахын хэмжээнд бол ер нь тэр аваар л тэгж алхаж байсан. Эрдэнэт маань бол үнэхээр сайхан хотолтой. Эдийн засгийн хувьд нэгдүгээрт ер нь нэлээд дээгүүр орно Монголдо. Байршлын хувьд бас их гоё те. Дээрээс нь хүмүүс нь их гоё. Тэгээд миний түрүү хэлсэн маш гоё цэвэрхэн хот. Тэр нэр үндэ жоох алдах гэдэг шиг байлаа. Тэрэн дээрээ жоох анхаарч мөр. Залуучууд маань өшөө жоохон шинийг сэтгэхэд орон нутгата жижиг бизнес тиймэрхүү юмнууд эхлүүлмээр байгаа. Түрүү ярьсан шиг нөгөө Silicon Valley болгоё гэдэг шиг те. Ингээд бол манай Эрдэнэт маань үнэхээр сайхан отоо. Тэгээд намайг ярилцлаганда урьж оруулсан та нартай баярлалаа. Тэгээд нийт эрдэнэтчүүдээ эрүүл их сайхан бүхнийг хүсье өрөөё. Түмний нэг зураг контент